Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэнэ Богдхан Төмөр замын трасттай танилцлаа. Энэ трасс зам нь Улаанбаатараар дайр өнгөрөх Төмөр замын ачааллыг бууруулах зорилготой. Богдуулын урдуур явах 165 км хүртэлх ачаа тээврийн зам юм байна. Олон жил яригдж байгаач бодит ажил болоогүй энэ бүтээн байгуулалтыг яаралтай эхлүүлж Улаанбаатарын төвлөрлийг сааруулах шаардлагатай гэсэн байр суурийг Монгол улсын засгийн газар илэрхийлж байна. Бидний мэдж байгаа Улаанбаатар төмөр замын яг одоо Улаанбаатараа дайрж явдаг төмөр зам бол энэ нийтдээ 369 км-с буюу давааны өртөн дээрээс ингээ Улаанбаатар руу шууд чиглэл явдаг. За энэ одоо Багдхан шин төмөр замын хувьд бол одоо баригдах шин төмөр замын хувьд бол 369 км-с эмэлтэрэ дайраад за сонгины амаараа сонгины хоолынхаа урдуур яваад шувуун фабрикараа дайрна. За шувуун фабрикасаа шин нисэх одоо онгоцны буудал буюу Хөшгийн өндөнийхөө урдуур яг нисконсны буудлаас нэг 2-3 км-ийн урдуур ингээд өнгөрөөд Төв аймгийн Сэргэлэн сумаар одоо яг дайрна. За ингээд үргэлжилж явж хагаад Хангай зөрлөг, Баг Хангай өртөө гэсэн чиглэлд трасма тавигдана гэж одоогоор бол судалгааны төвшөндөө явж байгаа. Эхний ээлжинд Сэлэнгийн оройноос явдаг бүх одоо төмрийн хөдөр энтер гэсэн Дархнаас явдаг төмрийн хөдөр мөдргээд экспорт нь гардаг бүх ачаа энээр явна. Хоёр дахь хойноос явж байгаа манахаар дамжаад хятруу явдаг бүх тарамзыг тачаа явна. А дээрэс нь урдаас хятаас манахаар дамждаг хоошо Европ орсоор явдаг бүх тарамзыг одоо энэ ч байгаа ачаал хэдэн хуваар багасгүй ингээд хотын хэрэгцээнд орох импорт зөвхөн нүүрс Отсюда будет только Нурс, оттуда только Нурс. Через 60% минимум. Пирнин, Багдуулын цаагуур явах төмөр замыг үнэхээр баригдаасаа билээ. Болчгүй хурдан баригдаасаа билээ гэж ингэж одоо бодож явдаг. Яагаад гэхдээ энэ зэрэг Улаанбаатар хот орж ирэх шаардлагагүй ачаанууд бол тэрүүгээр одоо явна. Дүгжээ, бохимдал энэ олон янз юм бий дээ. Хэрвээ урдуур одоо энэ төмөр зам баригдчих юм бол энэ юм бол гайгүй болно гэж одоо ингэж бодож явдаг юм аа. Энэ төмөр замыг баригдаад 1221 нэгж талбар дайрж байна. Одоо яг энэ тараасаа. Түүнээс 786 нь эзэмших, 434 нь өмчлөх, ашиглах 2. Одоо ингээд тараасаа тогтвол эдгээр чинь бид нар тусгаан хамгаалалт авна, газрын юм ярина, чөлөөлнө. Асар их одоо ингээд бас аймгийн өдрөлгүүд байна. Дахиж энэ үйлөө Шүтэн үндүүд ололт өгмөргүй байна. Одоо ингээд гадуултууд тэгдэл бол бидний дараагийн бүтээн байгуулалтууд бүгд маш хүндрэл байдалд орж байна. Тэгэхээр одоо энэ тараасаа тогтвол бидний зүгээс усын тусгай хамгаалалт нагуулад энэ олон нэгж талбарыг чөлөөлөх дөхөн олгуур яах вэ гэж зөндөл юм байна. Улаанбаатар хот тэлж хөгжихийн тулд Богдхан уулыг тойрсон бүтц дэд бүтц үүсэх хэрэгтэй. Нэг үүрэл имэйл толбогдох хэрэгтэй. Биокомбинат холбогдох хэрэгтэй. Хөшгийн хөндөй холбогдох хэрэгтэй. Тэрлж холбогдох хэрэгтэй, Сэргэлэн сум холбогдох хэрэгтэй, Төв аймаг хот болох хэрэгтэй. Ингэж иж хамтарсан ийм одоо дэд бүтц хийгдэнэ. За ингээд төрөлжүүлэн зохион байгуулах хэрэгтэй. Улаанбаатар төмөр замын удирдлагууд ерөнхий сайдад хандаж Богдхан төмөр замын бүтээн байгуулалтаас өмнө Зүүн Баян ханги чиглэлийн төмөр замын ажилд анхаарах хэрэгтэй гэж байлаа. Харин Монгол улсын ерөнхий сайд хариуд нь энэ хоёр бүтээн байгуулалт хоёулаа нэн шаардлагатай чухал ажил, тиймээс Богдхан төмөр замын техник эдийн засгийн үндслийг яаралтай боловсруулж шаардлагатай хөрөнгө оруулалтыг засгийн газарт мэдэгдхийг зам тээврийн сайд халтарт үүрэг болгосон юм. Бүгд найрамд хэд тард улс руу